За, оройн мэнд байцгаая. За, өнөөдрийнхөө орой маш сайхан байна. Тэгээд одоо би жоохон гадуур ажилдаа явж байна. За, тэгээд удахгүй Facebook-ийнхаа өөрийнхөө page хуудсан дээрээ тий, YouTube хуудсан дээрээ маш гоё гоё бичлэгүүд орох болно. А тэрнтэй холбогдуулаад юу гэхээр удахгүй та бүхэндээ маш гоё гоё бичлэгүүд хүргэж, гол нь надтай хэдэн хүмүүс хамтарч ажиллахаар болсон. Тэр хүмүүстэйгээ хамтарч гоё гоё бичлэг хийх тул та бүхэн маань биднийг үзсэн хүн болгонд гоё гоё бэлэгтэй. Тэгээд удахгүй маргаашийн видеогоор нэг гоё гоё ярилцлагууд авч гоё гоё бичлэг хийнэ гэдэгтээ өөртөө жоохон итгэл ихтэй байна. Тэгээ маргаашийнхаа бичлэгийг таарсан хүн болгоноос гоё гоё хүчтэй асуултууд гоё гоё юмнууд асуух болно гэдэгт би өөртөө итгэлтэй. Тэгээд удахгүй гаргаж байгаа, тэгээд хийж байгаа видеонуудаа та бүхэн лайк дарж, share хийж, коммент хийсэн гоё гоё сэтгэгдлүүд үлдээгээрэй. Тэгээд үлдээсэн гоё гоё сэтгэгдлүүдийн дараа бид нар дахиад гоё ярилцж байгаа маш гоё гоё бичлэгүүд хийх болно гэдэгтээ итгэлтэй. Тэгээд та бүхэндээ удахгүй эхнийхээ хүргэж байгаа гоё бичлэгүүдээрээ удахгүй уулзцгаая. Тэгээд бичлэгүүдээ уулзахаар бүгдээрээ лайк дараарай, share хийгээрэй. Мөн намайг миний орсон бүх page бичлэгэнд орсон page хуудсыг маань дагаж follow хийгээрэй. Тэгээ оройндоо бүгдээрээ сайхан амарцгаарай. Аа, тэгээд маргааш өглөө тэжээж байгаа хүүхд болон сургуулийн хүүхд бүх хүүхдүүдтэй би халуун бүлээн юм ус ууж, халуун бүлээн юм сайн ууж, тэгээд дархлаагаа сайн дэмжиж, тэгээ малгай ороод биелэгээ сайн зүүцгээгээрэй. Тэгээд эрүүл мэндээ бүгдээрээ сайн бодоцгооё, гадуур одоо ханиад томон маш их байгаа болохоор маскаа сайн зүүгээрэй гэж хүсье. Тэгээд та бүхэндээ удахгүй бичлэгээрээ хүрнэ. Тэгээд тун удахгүй бичлэгээрээ хүрэхээр та бүхэн маань манай бичлэгийг үзэж гоё гоё share, гоё коммент хийсэн, гоё лайк дарж share хийгээрэй. Итгэлтэй байна. Тэгээд бүгдээрээ дараагийнхаа гоё гоё бичлэгүүдээр уулзцгаая.